Энд оршихуй Арцаг нурууны бариа заслын төв нь 2006 оноос үйл ажиллагаагаа эхлүүлжээ. Сүүлийн үед хүмүүсийн дунд элбэг тохиолдох болсон Арцаг нурууны гажалт нь олон өвчний эхлэл болдог байна. Тэгвэл Арцаг нурууны бариа заслын аргаар аливаа өвчнийг засах, урьдчилан сэргийлж болдог. Өөрөөр хэлбэл, хүний өвдөж болох дөрвөн өвчин тутмын гурвыг нь засах буюу урьдчилан сэргийлэх боломжтой байдаг байна. Тэгвэл дэлхийн улс орнууд энэхүү эмчилгээний аргыг улам бүр эрэлхийлж байгаа өнөө үед мэнд оршихуй Арцаг нурууны бариа заслын төвийн хамт олон эх орондоо эмгүй эмчилгээг нэвтрүүлэхээр зорилго тавин ажиллаж байна. За, манай төв бол байгуулагдаад 8 дахь жилдээ ажиллаж байна. За, манай төвийн гол онцлог бол одоо хүн ардыгаа бол эмгүүгээр эмчлэх гэдэг зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. А ямар эмчилгээ орох вэ гэхээр одоо аарцаг нурууны гажалтаас болж одоо бүх өвчин үүсдэг учраас хөдөлгөөн засал гэдэг дээр бол голлож ажилладаг. Мэнд оршихуй төвд бүтэн биеийн бариа засал, татлага, бөмбө зэрэг уламжлалт анагаах ухааны эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Нэг удаагийн бариа засал эхлэхээсээ дуусах хүртлээ дунджаар 50 минут үргэлжлэх бөгөөд өвчний хүндрэлээс хамаараад 10-аас 20 удаагийн бариа засал нэг курс болдог байна. За, эмгүй эмчилгээ гэдэг маань ерөнхийдөө бол хөдөлгөөн заслыг л бид нар эмгүй эмчилгээ гэж нэрлэж байгаа. Манайх бол одоо бүтэн биеийн бариа хийнэ, дээр нь одоо физик эмчилгээнүүд бүгд хийгдэж байгаа. Нурууны татлага хийгдэж байна, нуруу тэгшилдэг аппаратанд оруулж байна, бөөр нурууны шарлага хийж байна, бөмбө тавьж байна. Энэ бүхэн маань нийлээд ирэхээр бол цогц эмчилгээ гэж явдаг. Эмийн бус цогц эмчилгээ гэдэгт бол орж явдаг байгаа. За, хүмүүс бол манайд хандахдаа бол ихэвчлэн одоо нурууны хазайлтаас хүндэрсэн хүмүүс ирж байна. Тэгэхээр ихэнх нь хагалгааны заалттай л гэж орж ирж байна л да. Тэгэхээр бид нар бол болж игэл хагалгаанд орохгүйгээр л эмчлэхийг л эрмэлзэж байна л да. Тэгээд хагалгаанд орохгүйгээр маш их хүн бол сайхан эрүүл болж байна. Арцагны үеийн гажалт гэдэг нь сүүжний яс болон ууцны уулзвар үе өөрийн орноо алдан гажиж байрлахыг хэлдэг байна. Ингэж гажсан арцагны үе нь нурууг муруйлгаж цаашдаа муруйсан нугалмуудын хооронд нугаснаас гарч байгаа 31 хос мэдрэлийн судалд харагддаг байна. За, энэ нь бидний мэдэх өвчнүүдийн эх үндэс болдог байна. Арцагны үе ингэж гажихдаа тухайн гажалт нь аль талын үеинд илүү байгаагаас хамаарч ямар өвчнөөр өвчлөх нь шууд хамаардаг байна. Хүзүүний нэгдүгээр үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой өвдөх, толгой хавагнах, толгой халуун оргих зовиурууд илэрдэг байна. Харин хүзүүний хоёрдугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой таллаж өвдөх, нүдний үг рүү хатгаж өвдөх, нүднээс нулимс гоожих, нүд аргах, нүд улайх, захнах гэх мэт зовиур илэрнэ. Хүзүүний 3 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хүзүү гоёотох, хүзүү рүү халуун оргих, хүзүү хөших, чих шүүгэх гэх мэт зовиур илэрнэ. Хүзүүний дөрөвдүгээр үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хоёр мөр тал руу хөших, цээж бачуурах шинжүүд илэрдэг байна. За, хүмүүсийн ярьж заншсанаар хуян хөөрөөд байна гэх зовиур илэрдэг юм а. Харин хүзүүний 5 дугаар үеийн дунд байрлах мэдрэлийн судалд дарагдсан үед гар мэдээ алдах, бадайрах, мөрний хөдөлгөөн хязгаарлагдах шинж тэмдэг илэрдэг байна. Хүзүүний 6 7 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдах үед гарын хурууны үзүүрүүд бадайрах, мэдээ алдах зовиур илэрдэг байна. Тэгвэл сээр нурууны 1 2 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан үед бамбай булчирхай зүрхний үйл ажиллагаа мууддаг. За, ийм тохиолдолд нойр муудах, цусны даралт хэлбэлздэг юм. Сээр нурууны 3 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд уушиг гуурсан хоолойн үйл ажиллагаанд саатал учирдаг байна. Энэ үед ханиалгах, цээж хүндүрлэх, амьсгаадах шинж тэмдгүүд илэрч болно. Сээр нурууны 4 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд цөсний урсгалд саатал учирч цөс өтгөрөх, цөс чулуужих, цөсний ханз узаарах, цөсний хүүдий нугалрах гэх мэт зовиур илэрдэг байна. Тэгвэл сээр нурууны 5 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд элэгний үйл ажиллагаа мууддаг байна. Сээр нурууны 6 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд ходоодны үйл ажиллагаа мууддаг. Харин сээр нурууны 7 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд нойр булчирхайн үйл ажиллагаа алдагддаг байна. Сээр нурууны 8 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд дэлүүний үйл ажиллагаа алдагддаг. Сээр нурууны 9, 10, 11 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд бөөрний дээд булчирхай, бөөр, бөөрний суваг гэмтдэг байна. Бүсэлхийн 1-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд савь руу өвдөх, бүдүүн гэдэсний гүрвэлзэх хөдөлгөөнд саатал учирдаг. Харин бүсэлхийн 2-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд цавинаас доогуур чинэрч өвдөх, мухар болгон үрэвсэх зовиур илэрнэ. Бүсэлхийн 3 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд гуй ороож чинрэх, өвдөгний дотор талаар бад дайрах, эмэгтэйчүүдэд савхай зайх, өндгөвчний үйл ажиллагаа муудах, үүнээс шалтгаалan хүүхэд олохгүй байх, сарын тэмдэг саатах, эрт зэвэршилт явагддаг байна. Харин эрэгтэйчүүдэд түрүү булчирхай өрөвсөх мөн бэлгийн сулралт өртөх зовиур илэрдэг байна. Харин бүсэлхийн 4 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд түнхрүү өвдөх, эрээн булчинд чинрэх зовиур илэрдэг байна. Бүсэлхийн 5 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд түнх бүдүүн гуй руу дагаж өвдөх, хөлийн өсгий шагай уул руу өвдөх, үүнээс болоод хүмүүс хөлөө зохь цаашлаад явж чадахаа больдог байна. Хэрэв үзэгч танд энэ бүх зовиуруудын аль нэг нь илэрч байвал мэнд оршихуй төвийг зорихыг санал болгож байна. За, ар цэг гажих гол шалтгаан бол ер нь бол даарч хөөрөх, хүнд юм өргөх, за тэгээд хөдөлгөөний хомсдол, дутагдал, за тэгээд амьдралын буруу хэв одоо маяг гэж ярьдаг штэ. Энэ байдлуудаас л одоо ар цэг маань ер нь ар цэг нуруундгажилт үүсч байдаг. Тэгэхээр бол одоо хүүхдийг багаас нь одоо хүнд юм өргүүлэхгүй байх, дааруулахгүй байх, зөв суулгаж сургах гээд энэ бүхнийг багаасаа ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол бүх хүн эрүүл явах бололцоотой байгаа. Мэнд оршихуй төвөөр үйлчлүүлэгсэд эрүүл саруул болоод зогсохгүй мэс заслын оноштой өвчтөнүүд ч ирээд хөл дээрээ босоод гарсан олон жишээ байна. А энд бол би анхаа энэ хүзүү сэрний шохойжил ихтэй гээд бүр хүзүү дээр хоёр салж чадахгүй их өвддөг байсан. Их эмнэлгээр явдаг байсан. Бүр урагшаа 90 хүртэл явж эмчлүүлээд ерөөсөө үр дүнгүй байсан. Бариулаад өнөөдрийг хүртэл бараг 7 жил гарan бариулаад энэ зовиуроосоо салсан. Хүн чинь ерөөсөө өөрийгөө мэддэггүй юм байна. Би өөрийгөө эрүүл явж байгаа гэж бодож ирсэн чинь ирээд яг шинэ шалгуулад үзүүлээд ирэхэд миний ар цагны өөрчлөлт байсан. Тэгээд би одоо энд аюу их сэтгэл ханамжтай байгаа. Ер нь бол сая энэ барианд явснаар одоо нэг 12 хоногийн дараагаас бол бүр толгой ерөөсөө өвдөхөө больчихсон. Бүр толгой ингээ бүр хөнгөрчихсөн, нүд нээгдээд гэмээр те. А тэгээ баруун талын бөөр бас энэ нуруунаасаа болж өвддөг байсан өөрөө мэдээгүй. Нэг ганган өвсөн үсгээл нэг ардын аргаар л ингээл өөрийгөө торгоогоод л яваад байсан боловч яг нэг 12 дахь барианаас хойш бол бүр бөөр эргэж нэг жоохон өвдөж нэг сэдэрч байгаа юм шиг тий тэгэж болж ирээл буцаад одоо бол ямар ч зовиургүй аягүй гоё болж байгаа. За, манай төвийн давуу тал гэвэл ерөнхийдөө бол бүх төвүүд үйл ажиллагаа адилхан. А бидний нэг давуу тал бол хүн бүртээ одоо өвчтөн болгонтой одоо тулж ажилладаг тал байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр бид нар бол дасгалыг бол ерөөсөө яг орж ирсэн өдрөөс нь заана. Яг одоо бүр өөрийг бүр харж хийлгэнэ. Ингэж одоо хүнд маань үр дүн гарна үхээс барьчаад гаргаад байх юм бол хүн бол эдгэдэггүй. Тэгэхээр бол бид нар бол яг хүн бүртээ тулж ажилладаг учраас манай одоо үйлчилгээний манай төвийн гол онцлог бол энд л оршиж байгаа. Эм уугаад түр зуур тэр өвчнийг дарж болдог. Харин эмний үйлчилгээ гарахаар дахиад л өвдөнө. Сүүлийн үед хүмүүс зөвхөн эмэнд л найддаг болсон. Гэтэл цаад шалтгаан засагдаагүй бол дахиад өвддөг. Тэгэхээр үнэтэй эм тарианд мөнгө зарахгүйгээр эрүүл байх боломжтой гэдгийг тус түйм мэргэжилтнүүд онцолж байлаа. Нурууны эмчилгээнд шаардлагатай нэг хоёр дасгалыг нэг бүх хүнд л заахыг л хүсэж байна л да. Бүх хүнийг мэддэг байгаасай хийдэг байгаасай гээд л одоо бүгдийг эмгүй эмчилгээнд хамруулж эмийн бус аргаар одоо яаж эрүүл байдгийг гэдгийг л бүх хүнд ойлгуулахыг л хүсэж байна. Энийгээ зорилттой болгож л ажиллаж байна. Амьдралын буруу хэвшил хөдөлгөөний дутагдлаас үүдэж ар цэг нуруундгажилт үүсдэг. За тэгвэл ар цэг нурууны бариа заслаар мэргэшсэн мэнд оршихуй ар цэг нурууны бариа заслын төвийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тус төвийн хувьд 5 дугаар сургуулийн баруун хойд талд байрлаж байгаа гэдгийг дуулгах таатай байна. Баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар эргэн уулзталаа. Баяртай үзэгчид ээ. Баялаг бүтээгчдийн хамтдаа хөгжин.